таван зэргийн асуудлыг бүх одоо шалгаа тогтоогоод энэ таван зэргийн аль багш нь болохоор нэг нь л юу зэрэг талбай жахтаал юу амьрсцсан. А бусад нь зэргийн албаас халагдаад энгийн юм болоо жилийн дараа 2 жилийн дараа. А гэхдээ таван зэрэг бол тавлаа юу насаргүй шүү дээ байж байгаа юм.